Орчлон ертөнц даяар бурхны мэлмээ дүүрэн байж, өрөөс нь нэмэгч зөв шударганыг нэг хайж байдаг гэж би итгэдэг. Гэхдээ яг үнэндээ хайгаа зогсохгүй, бүгдийг урдаас мэддэг тэрээр жинхэнэ зөвхөн хэн болохыг нэвт шувт харж байдаг ажээ. Тиймээс л хүмүүн болсон бид түүнээс имэж амьдрах учиртай бүлгөө. Та нар бурхан эцгийн урдаас харсны дагуу сүнсний ариутгалаар Есүс Христэд дуулууртай байх болно. Түүний тусаар цацуулахын тулд сонгогдсон билээ. Нэгөөсөл ба амар тайван нь танарт улам ариун байх болтугай. 1-р Петр 2:1. Гү танааны Абожие Мэри Ашимл дараа сонгоны Корукгийн Хашим руу сүнжүн ангва Есүс Христийн өпи пүрүмл оккиви хаё тикашимл одон жадрэгэ пёнжи хануны инэва пёнгани ноэгэ тауг мана жиода. Элект экорден туде форк ноулэйч оф гад де фадр тру сэнтификэшн оф де спирит онто обеденс инд сприклинг оф де блот оф Джисус Крайст. Грейс анто ю энд пис би мультиплейд. Амен. Бид бүгдийн Есүс Христэд итгэх болсон жинхэнэ шалтгааныг өнөөдрийн тунгаан бяцлаглаар Илч Петр 3 зүйлээр илэрхийлсэн байна. 1-д Есүс Христ ариун сүнсээр ариусгагдах гэж, 2-д Есүс Христэд дуулууртай байх гэж, 3-д түүний цусаар цацуулах гэж сонгогдсон буюу итгэсэн ажээ. Энэ бүгдийг урдаас бүгдийг мэддэг Бурхан эцэг харж байсан болохоор тийхүү биднийг хөтлж байгаа. Ачаа ариун болох, улам бүр ариусах буюу өөрчлөгдөх, мөн чанар, дотоод дүр төрх, зан чанар, амьдралын хэв маяг, үзэл бодол, харилцааны тал дээр улам бүр өөрчлөгдөн ариун болох гэж л бид Есүс Христэд итгэдэг юм. Итгэгчдийг түүний ариун сүнс ийхүү өөрчлөн ариусахын төлөө хамт байдаг гэж итгэж байна. Дуулууртай байх, Бурхны өг ба сургаалыг хамгийн үнэн, туйлын үнэн гэж итгэн үнэмшин, түүнийг хамгийн зөв нь гэж итгэн дуулууртаа дагах нь бидний итгэсэн шалтгаан ба. Есүс Христ үүнийг хандаг, хардаг, бас чиглүүлэн удирдах байдаг, бас ухааруулна, зааж синхрүүлдэг бачаа. Ингийн тул тэр биднийг загламаа дээр урсгасан ариун цусаараа цацсан, хучиж, зөвхт химэн тунхаглах ачаа. Дээрх эдгээр бүх зүйлс нь маш агуу, сүнслэг бөгөөд цар хүрээн хаа хүрдэг нөлөө ба жинхэнэ мөн чанар нь яг үнэндээ юу болохыг хүмүүний ухаан бодлоор ойлгохгүй юм аа. Тийм учраас л Бурхан эцгийн нэгөөсөл ба амар тайван бидэнд хэрэгтэй бөгөөд үүний төлөө л тэрээр энэ хоёр билгийг бидэнд өгдөг юм аа. Нэгөөсөл гэдэг бол хариун нэгтгэггүй Бурханы хүч чадал юм. Өөрөөр хэлгийн бол бид ойлгосон нисэх, эсвэл ямар нэгэн сайн зүйл хийсэн нисэх, эсвэл хэр залбирсан нисэх гэдгээс үс шалтгаална. Бид итгэх шийдвэр гаргана, зүрх сэтгэлээ түүнд өгсөн л бол тэр бид нарыг хүч чадлаараа удирдан үнгүүгээр дээрх сүнслэг зүйлсүүдийг сойрхох ачаа. Үүнийг л нэгүсэл гэх ба энийг өдөр бүр өдөр бүр цоошинээр улам бүр нэмэн өгдөг инэрэнгүү өгөөмөр эзэн юм аа. Бас түүний шалуун буюу амар тайван нь итгэл найдвар бидний дотор итгэл найдвараар дамжин бидний дотор дүүрэн байдаг. Бид энэ ертөнцид санаа зовнил, айдас төгшүүр, олон хүндгцээ зүйлээр зүрх сэтгэл маань дарамтлагддаг. Гэвч бид Есүс Христэд итгэх үед тэр бидэнд ертөнцийнхаас өөр амар тайвныг өгдөг. Асуудал зовлон бэрхшээл зовл ас бэрсгчээлийн дундаж гисэн бид итгэн найдаж бүгд хамгийн сонир шийдэгдэн химэн хүлээх дотоод хүч чадалтай болдог. Энэ нь түүний өгж байгаа амар тайван бөгөөд үнийг улам бүр нэмж, улам бүр нэмж, улам бүр нэмж, улам бүр бод толгон өгдөг ачаа. Тийм учраас хайрт итгэгч, хайр цансагч минь би танд хэлий. Есүс Христэд итгээрэй. Улам бүр бат итгээрэй. Итгэл дээрээ бат зогс. Бүдэв буй гуйвараа. Угаасаа Бурхан эцэг бүгдийг харж байгаа. Өрдчлэн мэдж байгаа. Түүнд тийм түүнээс эмээж түүний мэлмийн өмнө итгэлтэй шударга бай. Бага бүх үннээ өөрийн зүрх сэтгэлийг илчил хүлэн зөвшөөр. Тэгээд түүний нэгүсэл ба амар тайвныг гойх хэрэгтэй. Тэгвэл тэр өгөөмрөөр буруушаалгүйгээр нэмж өгнө. Тэр үед ухаарал бий болно, ойлголт бий болно, итгэл чин бат чин ертөнцийг ялах зүрх сэтгэлийн хүчтэй болно.
түүгээрээ дамжуулан бодит амьдрал дээр бурхны өрөөлийг болгож ирнэ. Энэ бол үнэхээр гайхалтай юр бусын амьдрал юм шүү. За, амжилт хүсье. Өнөөдөр бол 2021 оны 5 сарын 15-ны бямбарыг өчигдөр би онсараа буруу хэлсэн байсан. Өчигдөр 14 байсан. Өнөөдөр бол 15-ны бямбарыг. Маргааш эзний өдөр. Эзний өдөр чуулган дээр очиод гайхалтай мөргөл өргөөрөө. Бас онлайн мөргөлдөө заавал оролцоорой. Энэ бол христийн хүний хамгийн чухал сахилгын хот юм шүү. За, амжилт хүсье. Баярлалаа.